Эрдэнэс таван толгой 1072 ширхэг хувьцааны дансаа хэрхэн онлайнаар нээх вэ? Та онлайнаар үнэт цаасны данс нийлэхдээ Ард App татан бүртгүүлнэ. Тухайн эрхээрээ нэвтрэн харилцах зэс рүү орон зэнэглэх товчийг дарна. Та өөрийн утсан дээрээ байрлах интернет банкны app аа сонгоно, нэвтрэнэ. Шилжүүлэх дүн хэсэг дээр 10,000 төгрөг гэж бичин өөрийн Ард App-ын харилцах зэсээ 10,000 төгрөгөөр зэнэглэнэ. Ард App руу ороход таны харилцах зэс 10,000 төгрөгөөр зэнэглэгдсэн байна. Үүний дараагаар үнэт цаас зэс рүү ороход танд үнэт цаасны данс нээх гэрээ гарч ирнэ. Та уншиж танилцсны дараагаар зөвшөөрч байна товчийг дарна. Үүний дараа ногдол ашиг хүлээж авах банкны мэдээлэлээ тохируулна. Таны үнэт цаасны данс ажлын 3-аас 5 хоногийн дотор нээгдэнэ. Та Эрдэнэс таван толгойн 1072 ширхэг хувьцаанд зориулан данс нээж байгаа бол таны оруулсан банкны мэдээллийн дагуу ногдол ашиг орно. Ард App-аар зөвхөн насанд хүрсэн хүн үнэт цаасны данс нээлэх боломжтой болохыг анхаарна уу? Ard Securities үнэт цаасны компаниг сонгон хөрөнгө оруулж буй харилцагч танд баярлалаа.